Ер нь манай цагдаагийн байгууллага, хууль сахиулах болон гэмт хэрэгтэй тэмцэх байгууллагууд барууны хүний эрхийг хуулийн засаглал руу ойртсон хүний эрхийг эрхэмлэдэг энэ улс орнуудтай ийм хамтын гэрээ байгуулах бол зохимжтой бөгөөд илүү соёл солилцох, арга барил сайжрах, хүний эрхийн мэдрэмжтэй болоход их чухал гэж хараад энийг дэмжиж байгаа. Тухайлбал одоо энэ гэрээний нэгдүгээр зүйл дээр ингэж орж ирж байгаа байхгүй юу? Нийтийн эв журмыг сахиулах гэдэг үг. Нөгөө англи болон монгол үгүүдээ ингээ хадаад ингээ хараад хүрэхээр манайхан бол ихэнхдээ юу гэж бичдэг вэ гэхээр нийгмийн дэг журам гэдэг үгээр илэрхийлэх гээд байдаг. Тэгээ хүний эрх эрхчлөөг хязгаарлах болон хүний хувийн өмч өөрийн бие гэр орноор халдахдаа энэ зүйлээрээ ингээд одоо хэмжүүр болгоод дайрах гэж оролддог. А гэтэл одоо бол нөгөө соёлд арай нэг соёлт улс орнуудтай гэрээлцэл хийхээр нөгөөх нь бол олон нийтийн бие заавал хүн байх ёстой гэдэг юм шаардаад эхэлж байгаа байхгүй юу? Нийгэм гэж хиймэл хоосон хэмжигдэхэд төвөгтэй тогтолцоо биш. А нийтийн бие олон нийтийн хэв журам гэх энэ олон хүний хүмүүсийн аюулгүй байдлыг хангах эсвэл хүнтэй холбоотой асуудлыг шийдэхэд энэ хууль сахиулах, law enforcement хийж байгаа гэмт хэрэгтэй тэмцэж байгаа чиг үүрэг чинь байгаа шүү гэдгийг тодорхойлох боломжтой болж эхэлж байгаа. Яг энэтэй адилхан түрүү Баасанжаргал гишүүн асуулаа. Нөгөө соёлт гэж хэлж болох улсуудад чинь мөрдөн шалгах үйл ажиллагааны нууц гээд бүр хавтгайрсан тийм нууц ерөөсөө байхгүй. Ямар нууц байна вэ гэхээр хэрвээ гэмт хэргийг илрүүлэх түүнтэй холбоотой тактик юм уу эсвэл үйл ажиллагааны нууц бол энэ бол албаны нууц аа. Албаны нууцыг чинь хадгалах үүрэг бол тэр албанд ажиллаж байгаа юм уу эсвэл тэр албаны үйл ажиллагааг мэдж байгаа эрх бүхий этгээдүүдтэй хамаатай болохоос биш хүн болгоноор халдаж хэрэглэж болохгүй зүйл ээ. А мөрдөн шалгах үйл ажиллагаанд нууцласан мэдээ баримт гэж байгаа бол тэр чинь шүүхийн анхны хэлэлцүүлгээр хүртэл нууцлагддаг. Жишээ нь нууцласан гэрч эсвэл одоо нууц мөрдөн шалгах ажиллагааны үр дүнд цугласан мэдээлэл гэх мэтчилэн цөөнхөн хэдхэн зүйл байна. А тэр чинь байнгын нууц байхгүй. Шүүх рүү очисныхоо ар дээр бол заавал ил болох ёстой. Эсвэл шүүх хаалттай хэлэлцэжсэн ч гэсэн тэр мэдээлэл эх сурвалжсан нөгөө талдаа ил болж явах ёстой шүү гэдэг ийм шаардлагуудыг тавьж эхэлж байгаа. Тэгэхээр энэ орчин үеийн шаардлагад нийцсэн бас үг хэллэгээр оруулахгүй бол манайд нууцлалтын ингээд нууцлах байдлаар явах юм бол бас зовлон үүснэ. Хоёрт нь ер нь бол мөрдөн шалгах үйл ажиллагааны нууцтай холбоотой эрүүгийн хуулийн тэр заалтыг сайжруулах, өөрчлөх шаардлага бол үнэхээр байгаа юм байна. Тэгээд тэр чиглэлийн өөрчлөлт орж ирэх байх. Тэр өөрчлөлттэй одоо энэ гэрээний одоо нөхцөл байдал чинь бас зөрчигдөх гэж булаамжлж бас хэлж байгаа..